རྒྱུ་དང་རྐྱེན་ལས་དངོས་པོ་ནི་ཡང་དག་པར་ནི་རྟོགས་པ་དེ་ནི་སྟོན་པས་མ་རིག་གསུངས་དེ་ལས་ཡན་ལག་བཅུ་གཉིས་གསུངས། དེ་ནི་ང་ཚོ་ཞིག་ཤོ་སྣང་ཞིག་སྲིད་པའི་ཤོ་ག་འདྲ་ཞིག་ཡིན་ན་ཡང། ཅི་སྣང་བ་ནང་ཞིག་ཡོད་བསམ་ནས་དེ་ནི་ད་འཁྲུལ་པ་འཛིན་པའི་བདེན་འཛིན་ཅིག་ཡོད་རེད་བ། ཨོ་དེ་ལ་བརྟེན་ནས་དེ་ནི་ལས་འདྲ་མི་འདྲ་བསགས། དེ་ལ་བརྟེན་ནས་དེ་ནི་འཁོར་བ་འཁོར་བཞིན་གྱི་དེ་ནི། རྟེན་འབྲེལ་ཡན་ལག 12 དེ་ཡོང་གི་ཡོད་རེད། ད་གསུངས་རེད་བ། За одоо төвд орхон одоо нөгөө үзэл одоо ном явж байгаа. За өмнөх хичээл дээр уг ба шалтгаанаас төрсэн зүйлүүдийг одоо үнэнхүү утганд татгалсан аль нь түүнийг багш бээр одоо мунхаг хэмээн номлосон. Түүнээс 12 одоо гишүүн одоо гарсан гэж одоо явсан. За үүний утгын дахин одоо хурааж одоо хэлье гэж. За юмс бүгд одоо юмс одоо үзэгдэж байгаа юмс бүгд үзэгдэж байгаа шиг одоо үнэнд барьсан одоо данзан буюу бид барьсан одоо үннээсээ бүтсэн гэсэн одоо энэ оюун данзан данзын марг болдیں۔ лээс. Аа. Тэгэд үннээсээ бүтсэн гэдэг одоо нөгөө энэ мунхгийн одоо ирэхээр за нөгөө зөндөө олон одоо үйл одоо янз бүрийн үйл хурааж байгаа гэж одоо үйл хурааж байгаа гэж хэлсэн. За түүнээсээ түшиглээд энэ 12 одоо шүтэн одоо шүтэн гишүүн одоо гарсан юм а гэж одоо өмнөх хичээл дээр хэлсэ гэж. རྟེན་འབྲེལ་ཡན་ལག 12 гон འཁོར་བ་འཁོར་ཚུལ་དུ་བཤད་ཀྱི་ཡོད་རེད་བ། За 12 одоо нөгөө шүтэн барилдлагын гишүүн гэдэг нь бол энэ хорвоод эргэлдээд байгаагийн одоо учир шалтгааныг одоо гаргаж хэлж байгаа маа гэж. ང་ཚོ་ཉི་མ་རེ་རེ་ལ་དེ་ནས་མ་རིག་པའི་ཀུན་ནས་བསླངས་ཏེ་ལས་བཟང་ངན་འདྲ་མི་འདྲ་བསགས་ཀྱི་ཡོད་རེད་བ། За бид бүхэн өдөр бүр одоо нөгөө энэ За нөгөө бид барьсан үзэл болон одоо нөгөө одоо энэ нөгөө За нөгөө энэ мунхгийн ирэхээр за зөндөө олон одоо үйлүүд одоо хураасаар байгаа маа гэж. 간조 간조게 지금 마리비 균은 레상와 즉 사와이네다 지금 몬도 라다 뮤 고만 투다 제 түгэр ба дилээс гарав. За мунхгийн ирэхээр ч гэсэндээ за зөв зөвтэй сайн үйлийг одоо үйлдээд байх юм бол одоо доор хаяж одоо хүний төрөлж байдаг юм уу? За тэнгэрийн одоо сайн заяа сайн заяа гэрээс одоо нөгөө сайн заяанд бол одоо төрнөө гэж. 다 지금 머리 위끈 랑데 레 독샤 딕바텐데 사소네 네 모자에 제직 레사 요르와. За мунхгийн эрхэндээ одоо мунхгийн эрхээр эзлэгдээд за нөгөө муу гэд байгаа үйлүүдийг л үйлдээд байх юм бол нөгөө муу гурван муу заяанд одоо төрхийн нэг уг болоод байгаа маа. 다 강지 센터에 있는데 모자에 개발문도 За одоо ямар ч одоо сайн заяа, муу заяа гэж хэлж байгаа ч гэсэн ухтаа бол одоо хорвоод эргэлтийн л одоо нэг ёцоор шүү дээ гэж. Сайн заяа чивэкала тэс та ку муу заяа л дэжитэс юу дээр ба та. За одоо нөгөө сайн заяа гэж нэрлэж байгаа нь муу заяагаа бодвол нэг жоохон одоо нэг одоо жаргалын амслага бол одоо нэг жоохон байгаа одоо энийг л хэлж байгаа. За нөгөө төрөх за үтлэх өөхөх гэдэг нь бол одоо яг ижилхэн. Хүний амьдрал гэдэг бол одоо тийм урт одоо урт хугацааны зүйл бол одоо огтхонч биш. За нөгөө муу үйлийг одоо нөгөө хийгээгүй, үйл хураагаагүй ч гэсэн тэр нь одоо нөгөө өмнөх нь одоо байж л байгаа. Тэгээ үргэлжлээл одоо нөгөө муу заяанд одоо муу заяанаас муу заяанд унахын нэг уг болоо байж л байгаа гэж. 지시 몸바 마리 같은 만도 바 친시가 Момба марыг бат мэва мазу партулас. За нөгөө энэ мунхгийн одоо ёзорын одоо нөгөө таслах хүртэл хизээ таслан тэр хүртэл мэва мазу бату ле саят зугмар вас. За энэ мунхгийн ёзорыг л одоо таслах хүртэл энэ нөгөө муу сайн үйл хийх гээд байгаа чи ерөөсөө одоо зогсохгүй одоо үргэлжлэх юм аа. Ле саят мазу цэшин атэнэ корва куржүрэс. За нөгөө үйл хураахаад одоо нөгөө дасал зогсоож чадахгүй болвол энэ бол одоо хорвоод одоо орчлонд эргэлдэх нэг ууг болно гэж. Корва куржиги данзи та момба марыг бат тони дови луг мэва зогур мато шен таблам ёмар та. За энэ орчлонд одоо эргэлдэхийн одоо нэг ёзоор. За энийг бол одоо нөгөө энэ мунхгийн ирэхээр эргэлдээд байгаа ёзоорыг арилгах яг эсрэг тал нь юу юм бэ гэхээр нөгөө хоосон чанарыг онсон одоо бэлэг оюун гэж одоо үүнийг л одоо хэлж байгаа. За иймийн учир биднээс одоо нэг ном одоо бүтээх хэрэгтэй, ном хийх хэрэгтэй гэдэг нэг юм байгаа. Яг юуны төлөө одоо ном хийх ёстой, ном хийж байгаа юм бэ гэхээр За онтоод нь нэрлэг гэж байгаа. За тэрний онтоо гэдэг нь бол одоо сайн заяа гэж одоо багш хэлж байгаа шүү дээ. Явна тивашматик онтоо лада мü коман тобя тэндэ. За тэгээд одоо дараа төрөлдөө ядаж одоо нөгөө энэ нэг тэнгэрийн одоо нөгөө төрлийг авахын төлөөч байдаг юм. Тэнгэр сента мөр ба тэнгэр одоо хүн төрөл одоо хүн болгон тэнгэрийн төрөл гэж. Одоо нима тэ тарвад тамши чама тобя рэ. За тэгээ одоо нөгөө хоёр дахь одоо нөгөө санал нь болонгууд одоо нөгөө гитлэх одоо нөгөө гитлэхийн тухайд байдаг нь. Одоо нирваныг одоо олохч байдаг юм. Тарва. Тарва. Тарва да тамши юм. Нирваныг одоо олох. Одоо төсөн ганцхан гүг юурда. За нирваныг олохын тухайд төлөөч байдаг юм уу? За энэ бүгдийгээ бид нар одоо юуны төлөө гэдгээ бид нар бас тодорхой мэдэх хэрэгтэй. Монто тобья гэсэд дооны гомгоо юмарэ. За нөгөө одоо хоосон одоо юу гэсэн сайн заяанд төрхийн тулд бид нар одоо заавал одоо нөгөө хоосон чанарыг онсон байх бол одоо алба байхгүй. Нөгөө 10 хар нүглийг дэвтсэн одоо нөгөө шагшаа бодол одоо сайн ариунаар сахиад байхад болчихно. Одоо тэндээ чиглэлтэй тэнэко За нөгөө гол нь бол одоо энэ мэтчлэнгээр одоо нөгөө сайн төрөлдөө одоо төрчихнө. 다 tarba tobgu yin, tamji jima sanji tobgu yin, 요 tobla tongni seya ta me metap chaada yorwa. За одоо нөгөө нирваныг олох ч байдаг юм уу? Төгс гэгэрсэн одоо нөгөө бурхны хутгийг олох байдаг юм уу? А энэний төлөө болвол одоо энэ хоосон чанарыг онох гэд байгаа зүйл бол одоо заавал одоо онсон байх ёстой болж байгаа маа. 다 ngonto хеги yin ra ngeli хеги 가지 제바치마 펜지기 돈다 삼는 땅에 두와. За одоо энэ сайн заяа байдаг юм уу? Одоо нэрлэг гэж хэлээд байгаа эннийхээ төлөөч байдаг юм уу? Альныхаа төлөө байсан ч гэсэн энэ дараа төрлийнхөө төлөө одоо байна шүү дээ гэж. 체 내가 지금 돈다나 삼는 땅에 들을 шүүн руу якалика бордас. Ганц энэ насныхаа одоо төлөө л байгаа болвол энэ нь одоо номч болж чадахгүй одоо ийм байх шүү гэж. Одоо төлөөтэй хин гүдүва. За энийгээ мэдэх хэрэгтэй. 다 셰송 튼 다주마 로와 텐데로 진탕 따르제스 다감 가자 매 잠라 담메 당 데메 당 돈이 세르스. За 39 дугаар хуудсан дээр явж байна. За тэрхүү оюуны ургуулан барьсан бие буюу үгүйсгэдэггүй байхгүй төдийг би үгүй хийгээд үнэн үгүй хоосон чанар химээнэ. Одоо энэ 가자테 까 잠지 나와 나히지 마주바치 요르바 까 잠데 텐 데메세 돈이세 다 데 데레 다세 다 갈라고레테 론 진탕게 덴바 초반 진비 덴진지 요르바다 어그 나와 나히 춥도 진데 요르바. За нөгөө оюунаараа ургуулад юмс одоо ингээ үзэгдэж байгаа бүгд үннээсээ бүтсэн байна гэсэн ийм нэг оюун байгаа шүү дээ гэж. За нөгөө үзэгдэж байгаа тэр нь үзэгдэж байгаа шигэ биш. Одоо нөгөө нэр төдий одоо нөгөө одоо бай шүү дээ гэж. Да нэр төдий сэн рэг да мэ зам чи Наава нагийн Одоо байхгүй. Наава наги ёмаре исэж дуа. Одоо нөгөө үзэгдэж байгаа шигэ одоо байхгүй гэж одоо нөгөө томьёолсон зүйл байгаа шүү. Тооны сэн да дэми сэн төсөрхис. За энийг л одоо нөгөө хоосон чанарыг одоо хоосон чанарыг онсон оюун гэдэг юм уу ингэж байна. Жадан дэтэс гали дуанга зу таны тито тата дэрок шим дуа. За одоо биднэрт нөгөө гол асуудал бол одоо нөгөө энэ нөгөө номны энэ нөгөө үгийг орчуулж чадахгүй нэг юм асуудал одоо томьёоллын асуудал одоо ингээ үүсэж байна энэ дээр. Таны департамент шипигитаа юр лав твэ ганзу тата жиг юрба. Ганзу чиг тондам дэмба та кунзов дэмба сая тутне ярнго да шарнго лав дэрва. Ярнго да шарнго сын але коран коран кодон канжле буим. Тэ тодо тэнтэн ши мэва ина тэне дабо дабо сормато тэ леп түмэдва. За одоо ингээд нөгөө номныхоо яг нөгөө үг за утга за ингээд нөгөө томьёолол дээр ерөөсөө оноож ерөөсөө ингээд орчуулах дээр одоо асуудалтай орчуулахгүй байна. За жишээлбэл одоо орчуулж чадлаа гэж бодъё л доо гинэ. Жишээлбэл янгуух чангуух гэд орчуулагч орчуулчлаа гэхэд яг янгуух чангуух гэд байгаа нь яг одоо юу гэсэн утга яг одоо ингээ гараад байна гэдэг дээр бол одоо ингээд асуудал үүсчихэж байгаа үст тэ энэ мэтчлэн одоо байна. Тэний шүүшийн намги пуг долуг самста шүүшийн сэдвэд пэмба шүүшээ каваси та цамд лаврва ме пэмба пэмба демба мадрва пэмбеги пуг нэлуг рэсү та пуг долуг ам нэлуг татуг рэсүрва. За тэр ямагт нь л одоо юмс бүгдийн цаад орших ёс буюу эцсийн зүй тогтол мөн учраас үнэлэхүү үнэн мөн гэж. Тинэлүг тартуг юм бэ тондам дэмба сэрсэ. За нөгөө эцсийн үнэлэхүү одоо нөгөө зүй тогтол нь мөн учраас за үүнийг үнэлэхүү үнэн одоо хэмээнэ. Та ку ранги тартуг тэрсэг юу. Нөгөө өөрийн одоо нөгөө мөн чанар нь өөрөө одоо нөгөө эцсийн одоо нөгөө одоо эцсийн одоо нөгөө зүй тогтол мөн учраас гэж. Перна ца хийсэг бат мэг ранги рва. За жишээлбэл одоо нөгөө галын одоо нөгөө чанар нь одоо мөн чанар нь юу вэ гэхээр одоо түлэх шүү дээ гэж. Мэ махи падуко ца хийсэг бат дэх юурва. За нөгөө гал хизээ унтран тэр хүртэл нөгөө түлэх тэр нөгөө чанар нь одоо хадгалагдсаар одоо байсаар байх энтэй адил. Та тэр мэг ранги тартуг мар да. А энэ бол галны одоо чанар юм а гинэ. Тэрнээс биш галын яг эцсийн одоо тэр одоо томьёо одоо яг эцсийн тэр чанар бол одоо биш чанартан бол биш гэж. Тэлэ чава юурва яа. Үүнээс одоо нарийн байгаа шүү дээ. Тэр мэ метава тавд. За жишээлбэл гал одоо нөгөө мөх усын одоо жишээ. Тэгүй мэ ранги шаад юурва. Энэ бол одоо галын чанар шүү дээ гэж байна. Энэ ранги тартуг чагтуг юмар. А чанар мөн боловч одоо нөгөө галын эцсийн одоо эц одоо биш шүү дээ гэж. Та мэ ранги мадруба дэмба мадруба тэ. А одоо гал одоо тэр нь үннээсээ бүтээгүй одоо тэр нь тэр ранги тартуг шаад юурэ. Үннээсээ бүтээгүй тэр нь л одоо нөгөө эцсийн өөрийнх нь одоо чанар юм а гэж. Та мэг хоосон чанаас энэ тэ шаад. Одоо нөгөө галын хоосон чанар гэвэл одоо энэ мэтчлэн одоо ингэж бас тайлбарлаж болж байна. Мэд ингэ тундам дэмбас энэ тэр. За нөгөө галан дээр шүтсэн үнэлэхүү үнэн гэвэл одоо бас энийг ч одоо бас ингэж ойлгож бас болно. За үүнийг онсон оюуныг хоосон чанарыг онсон оюун гэж одоо бас хэлж болж байна. Та тэний тухай шиг сүнг юу нэ? Тухай. За одоо онох атхаг та тухай шиг лавгдва. Тэний энаас та тухай шиг сүнг дүү. Онаас яг та. За одоо хэрвээ одоо ингэж хэлж байгаа бол гэж одоо тондам дэмба юм бэ тооны ngоо чөбам сэнаас. За харин хоосон чанар нь үнэлэхүү үнэн мөн тул тэр өөрөө мөн чанараараа бүтхүү одоо химээвэс гинэ. За тооны тондам дэмбара ба. За үүнтэй ижил хоосон чанар бол одоо үнэлэхүү үнэн шүү дээ мөн. Тондам дэмба энэ за та тондамд чүвгэрээвэ тондамд ёрэвэ сэнэ. За одоо нөгөө хоосон чанар болчлоо. Гэтэл хоосон үнэлэхүү үнэн одоо мөн юм уу? Үнэлэхүү үннээс одоо бүтсэн юм уу гэвэл одоо тэ мэ лавгур да. Үгүй гэж хэлнэ. Тондамд юуна яг дэмба чүмрүүгүр да. Үнэлэхүү одоо үнэлэхүү үннээсээ бүтсэн болвол тондом. བདེན་པ་གྲུབ་དགོས། Одоо үннээсээ бүтсэн болчихно шүү дээ. དོན་དམ་བདེན་པ་ཨེ་ཡིན་ཟེར་ན་ཡིན. Одоо нөгөө үнэлэхүү үннээсээ одоо үнэлэхүү үнэн мөн үү гэвэл мөн. དོན་དམ་དུ་ཨེ་གྲུབ་ཟེར་ན་མ་གྲུབ. Үнэлэхүү үннээсээ бүтсэн юм уу гэвэл бүтээгүй гэж хэлнэ. དོན་དམ་དུ་ཨེ་ཡོད་ཟེར་ན་མེད. Үнэлэхүү үнэн мөн үү гэвэл одоо байна уу гэвэл байхгүй. Одоо དོན་དམ་དུ་མེད་དེ. Одоо байхгүй одоо тэр нь དོན་དམ་དུ་མེད་དེ་ཟེར. Одоо нэг үнэлэхүү үнэн མེད་དེ. Одоо байхгүй тэр нь ཀུན་རྫོབ་དུ་ཡོད་པའི་ཕྱིར. Нөгөө чангуух одоо чангуухт байгаа үсттэй гэж хэлвэл чангуух сэрийн юу наа нэг татдаг тийм ཀུན་རྫོབ་དང་ཀུན་རྫོབ་བདེན་པ་དོན་དམ་དང་དོན་དམ་བདེན་པ་ཁ་ཁ་བྱེད་དགོས་རེད། За одоо энэ үнэлэхүү үнэн за тэгээд чангуух ཟེར་དུས་དོན་དམ་བདེན་པ་ལབ་དེ་མ་རེད་པས་ནམ་རྒྱུན་ཡར་འགོག་ཟེར་ན་ཀུན་རྫོབ་བདེན་པ་ལབ་དེ་རེད་པ། ད་ཡར་འགོག་ཟེར་ན་ཚུར་ལབ་དེ་དོ་ཆ་འགོག་ཟེར་ན་ཕར་ཕྱོགས་སོང་ཞིག་ལབ་དེ་དོ་གང་ཞིག་ད་དེ་ཚུར་ཕྱོགས་དོན་ཀུན་རྫོབ་ད་དེ་བཟོ་འདྲ་ཞིག་མ་རེད་ད་སྟོང་ཉིད་ལྟ་བུ་དེ་དོན་དམ་བདེན་པ་ཡིན། За одоо энэ ད хоосон чанар дээр чангуух ཡིན་ལབ་ད. За хоосон чанар одоо хоосон чанар бол одоо чангуух одоо гэж хэлчихье гэж. ཡིན་ཟེར. За чангуух мөн. Чангуух ཟེར་ད་དོན་དམ་བདེན་པ་ལབ་དགོས་རེད་པ. За чангуух гэдэг бол одоо энэ үнэлэхүү үнэнг одоо хэлж байгаа шүү гэж ойлгочих. དོན་དམ་བདེན་པ་ཡིན་ཀྱང་དོན་དམ་དུ་མེད. དོན་དམ одоо үнэлэхүү үнэн болоод དོན་དམ་བདེན་པ་དང་དོན་དམ་ཁ་ཁ་བྱེད་དགོས་རེད་ད. Одоо үнэлэхүү үнэн, үнэмлэхүү хоёрыг бас одоо ялгаж ойлгох хэрэг байна. སྟོང་ཉིད་ལྟ་བུ་དེ་དོན་དམ་བདེན་པ་ཡིན་ཟེར་ན་ཡིན. За нөгөө хоосон чанар гэдээ байгаа нь үнэлэхүү үнэн мөн үү гэвэл мөн. དོན་དམ་དུ་ཨེ་ཡོད་ཟེར་ན үнэлэхүү үнэн байгаа юу гэвэл མེད. Байхгүй. དོན་དམ་དུ་མེད་དེ. Үнэлэхүү байхгүй тэр нь ཀུན་རྫོབ་དུ་ཡོད་པའི་ཕྱིར. Нөгөө чангуухт байгаа үсттэй гэж. ཀུན་རྫོབ་དུ་ཡོད་དེ. Чангуухт байгаа тэр нь ཐ་སྙད་ཙམ་ཡོད་པའི་ཕྱིར. Чангуухт байгаа тэр нь томьёоллын төдий, нэрийдлийн төдий байгаа шүү дээ. ཀུན་རྫོབ་ཟེར་དུས་ཀུན་རྫོབ་ཟེར་དུས་ཡར་འགོག་མ་རེད་པས. Янгуух. ཀུན་རྫོབ་དུ་ཀུན་རྫོབ་དུ་ཡོད. Одоо нөгөө янгуухт бол одоо байгаа. ཀུན་རྫོབ་དུ་ཡོད་དེ་ཐ་སྙད་ཙམ་ཡོད་པའི་ཕྱིར. Яагаад янгуухт байгаа гэхээр нөгөө нэрийдлийн төдий, томьёоллын төдий байгаа шүү дээ. སྣང་ཞིང་སྲིད་པའི་ཆོས་ཐམས་ཅད་མིང་ཙམ་བརྡ་ཙམ་མ་གཏོགས་བདེན་པར་གྲུབ་ཡོད་མ་རེད་ཐ་སྙད་ཙམ་ཡོད་རེད་ལབ་དུས་དོན་དམ་བདེན་པ་དེ་ཐ་སྙད་ཙམ་དུ་ཡོད་དགོས་རེད་པ་དང. За жишээлбэл үзэгдэж байгаа юмс бүгд одоо нэрийдлийн төдий, тэмдэг төдий байгаа гэж одоо хэлсэн учраас нөгөө янгуух утгандаа одоо нөгөө орох ёстой болчих шүү дээ гэж. ད་སྟོང་ཉིད་དེ་ཀུན་རྫོབ་དུ་ཡོད. За тэгэхээр энэ хоосон чанар бол ཀུན་རྫོབ одоо нөгөө янгуух ཀུན་རྫོབ་དུ་ཡོད. Одоо янгуухт одоо үнэндээ бол одоо байгаа. ཀུན་རྫོབ་བདེན་པ་ཡིན་ཟེར་ན་མ་ཡིན. Нөгөө үнэлэхүү үнэн одоо нөгөө мөн үү гэвэл одоо үгүй л гэж хэлж. ཀུན་རྫོབ་བདེན་པ་མ་ཡིན་ཏེ་དོན་དམ་བདེན་པ་ཡིན་མི་སྲིད. ཀུན་རྫོབ་བདེན་པ་དང་དོན་དམ་བདེན་པ་འགའ་འགྲོ། ད་དེ་རྣམས юуг чинь чангуух янгуухын юу гэдэг. ད་དེ་རྣམས་ཡག་ཚུལ་ཡག་པོ་མ་ཤེས་ནས་དེ་ཚོ་ཧོ་སེན་ཆ་ན་ཤེས་ཡག་ཡོད་མ་རེད། За энийг одоо цааш нь нөгөө сайн нэгтлээд бас одоо нөгөө томьёоллын сай болоорой гэж. Үүнийг үүн дээрээ л алдаад бид нар нөгөө ойлгохгүй үлдчих юм бол хоосон чанарыг ойлгохгүй үлдчихье шүү гэж сануулж байна. ཀུན་རྫོབ་བདེན་པ་ཀུན་རྫོབ་བདེན་པ་དང་དོན་དམ་བདེན་པ་གཉིས་འགལ་བ་རེད་པ. За энэ янгуух чангуух бол ерөөсөө хоёулаа одоо нөгөө харш одоо харш шүү дээ гэж. ད་ཧ་ཤེས་ཟེར་ཡག་དེ་ཡང་རྙོག་དྲ་ཚ་པོ་ཞིག་རེད་དེ. За харшиг хэлжингүүт одоо бас энэ бас одоо ингээ асуудал үүсье шүү гэн бас. Тооны шин འགལ་བ་ཟེར་ན་ཐ་དད་གང་ཞིག་གཞན་དུ་མི་སྲིད་པ་དེ་འགལ་བའི་མཚན་ཉིད་ལབ་དགོས་རེད་པ. ཐ་དད་གང་ཞིག་གཞན་དུ་མི་དཔེར་ན་དེ་ཨ་ཡག་འདི་དང་ཅོག་ཙེ་གཉིས་ཐ་དད་གང་ཞིག་གཞན་དུ་མི་སྲིད་པའི་འགལ་བ་རེད. ཨ་ནི་ཅོག་ཙེ་དང་ཨ་ཡག་གཉིས་ཧ་ཤི་རེད་པས་ཟེར་ན་ད་མ་རེད. ཁོ་ཨ་ཡག་དེ་ཁོ་ཐོག་བེད་སྤྱོད་མཉམ་དུ་བསྡད་འདུག་བ་ཟེར་གི་རེད་པ་ཡང. За үл зохилдох хоёр бол одоо нөгөө жишээлбэл хоорондоо үл зохилдох зүйлүүдийг л одоо харш гэж хэлээд байгаа шүү дээ гэж одоо жишээлбэл одоо энэ аяг ширээ хоёрыг бол одоо нөгөө харш гэж хэлэх юм уу? ཨ་མ་དང་ཕྲུ་གུ་ཧ་ཤི་རེད་པས. Гэвэл одоо ээж одоо нөгөө хүү хоёр одоо хоорондоо харш юм уу гинэ? Одоо нөгөө их хүү хоёр хоорондоо харш уу гинэ? Үгүй ཟེར་དུས་དེ་རེད་ད. За үгүй гэж яагаад вэ? Тэр түүн мөн түүн зүйн тэр кони Кони хахир зэдүү лобда хахи сэдүү. За нөгөө харш гэдэг нь бол одоо нөгөө цохилдохгүй байгаа зүйлүүдээр одоо жишээж болж байна. За эсвэл одоо нөгөө жил харш гэж одоо бас хэлээд байна шүү дээ. Одоо төм мэдсэн шиг хахи сэд төм мэдсэн шиг рэдүү да. За тэгэхээр одоо нөгөө харш гэдгийн ойлголт бол юу вэ гэхээр үл цохилдоод байгаагийг л одоо бид нар харш гэж одоо одоо нэрлээд байна гэж. Дэнэ рада лугнин гава рэвэсэн. За одоо хонь ямаа хоёр одоо харшуу гэж асуувал тэр часан гаруу мари гарсан нямд руу та чорон тэл авгүй руу. За одоо нөгөө харш биш ээ. Яагаад гэвэл энэ хоёр чинь цуг яваад байна. Бэлчээд байна гэж одоо хэлэх байна. Та гарваас яа тондаа гоо цуг юм мари. За энэ мэтчлэнгээр ингээд оруулаад ингээд нөгөө томьёолоод ярихаар бид нарт харш гэдэг нь яг юун дээр одоо нөгөө ашиглахын энэ нь өөрөө бас асуудалтай болчихж байгаа. Би на Ben лава и та юуны хахир байсан. Одоо баруун зүүн гар харш уу гэнэ. Үгүйс та мари лавдуа. Үгүй гэж хэлээд байна шүү дээ. Чэтанга дэ лава и та юуны цэг марва кага кагарва. За нөгөө харш биш гэдэг байна. А баруун зүүн хоёр чинь одоо гар чинь нэг биш үсттэй гинэ хоёр шүү дээ гэж. Ман тэцэмэд дэ лава да и юун чиг рэд маресэг юу. Одоо энэ гар биш үү? Баруун зүүн гар. Энэ нэг биш үсттэй гинэ. Нэг биш нэг харш биш. Тэ хайхад чиг мэд чиг рэвэс. Үгүй харш гэж өөрөөс асуугаагүй гинэ. Нэг мөн үү биш үү гэж асууж байна гинэ. Нэг үү одоо биш үү гэж асууж байгаа. Чиг марва тэ. Карсе. А лава и да юун чиг рэ тади рэс лобда. Одоо тусдаа юу нэг үү? Тоста рева та де. Тусдаа үсттэй гэж. Лава и да юун тост рева. Тос тос рева та. И тэ юун тан рева ёмар юун и тан рева ёмар ва та. Баруун зүүндээ холбоогүй. Хамаатай биш. Зүүн баруунтай хамаатай биш. Одоо үсттэй гэж. Хинтүү юусонэ тэнэ дэ и да юуны хачаан руу да яа. Хинтүү сая. Хинтүү сэниндэ бэн бумба да ngоо хинтүү ёрва. Бумба да ngоо хинтүү юм би бумба корон ngоо рэд ёрва. Одоо нөгөө бодит гэж яах шиг байна. Одоо нөгөө аяа да ngоо нинт хинтүү ёрва. Одоо нөгөө аяг чи өөрөө бодитоос бодит. Да бодисэ яа тэ ан ёрдо цаужирэ. Да мета балаб тэ ясари. За нөгөө одоо мөнх ус гээд одоо хэлчихье гэж. Аяа дэм метава рэва хаасэ. Аяг одоо мөнх ус мөн. Аяа дэм метава рэва ёрва. Мөнх устай холбоотой юу гэвэл холбоотой. Эм би жис аяа метава рэд ёрва. А холбоотой байхын шалтгаан нь юу юм бэ гэхээр аяг нь өөрөө мөнх ус учраас. Метава энэ аяа юм би да чавгмарва. А мөнх ус болоход аяг байх бас алба байхгүй. Энэ метава та аяа нин рэва юу би жинс хинтүү юу би жинс тэ аяа корон аяаре метаваре лавгэрва. За нөгөө аяг мөнх устай холбогдоод байгаагийн учир шалтгаан нь юу юм бэ гэхээр аяг өөрөө мөнх ус болдог. Аяаре аяг мөн метаваре мөнх ус мөн. Никаре лавгэрва. Хоёулаа мөн гэж хэлнэ үсттэй. Та лава э юуны хинтүү юу байна? За хэрвээ одоо нөгөө баруун зүүн гар хоёр хинтүү юу байна? Мөнх услам жигэр. Мата мөнх ус мөн хинтүү гэж хийгдэг ба гүн рэва. Одоо нөгөө холбоотой гэж үзүүл гэж байгаа юм. Тэ юу сонаа лаваре ебаре ёмаре лавгурва та. Гар мөн, баруун мөн, зүүн гар мөн гэж одоо хэлнэ шүү дээ. Тэндээс ёмарва. Яг зүүнрэ баруун баруун гэдэг. Тийм зүйл бол одоо нөгөө байхгүй шүү дээ. Баруун бол баруун, зүүн бол зүүн. Тади ган хинтүү мэнэн гарваре лавгурёре. За нөгөө тусдаа тэгсэн ирнээсээ одоо нөгөө энэ холбоо гэд байгаа зүйл байхгүй бол одоо нөгөө харш гэж одоо нөгөө хэлнэ гэж. Тэндээ чиглэн гарви гэд нэн гарваас яг нэга тэ пэшэ нанг сун яг сунраб гин нанг гарваас яг ло яг чи нэгормадо тэ ха маонэ тэнэ чан гарва релабду тэнэ чан тэр кон рудуга. За гарва дан жевас яг чэг дан тадэс яг тэний зүт яг махина нэг тоны гор хин яг юмар тоны сэнд дэмба трөп дэм мад гоо чи ийм тит нам яг хин өнгөрөө. За яг номон дээр одоо яг юу гэж одоо номлосон зарилгэлсэн одоо гарч байна. А тэр үг томьёонуудыг одоо нөгөө харшиж байт юм уу? Эднэрийг одоо сайн нэгтлээд ажиглан шинжлэх хэрэгтэй. Тэрийгэ нэгдүгээрт үгний утгыг одоо сайн ойлгодог болцсныхоо дараа Одоо нөгөө энэ одоо хоосон чанарч байдаг юм уу? За нөгөө янгуух чангуухаа одоо үзнэ үү гэхээс биш, ойлгоно уу гэхээс биш, одоо энэ бол бас одоо хэцүү шүү гэж. Карбод нахва хахир байна. Цагаан хар хоёр одоо харь шүү гэж. Тэ жүнзэ гар хахим жүнзэ. Аа харш байгаагийн одоо учир шалтгаан нь юу юм бэ гэж. Жүнзэ хийгэр да. Гарсе. Дандаа ди цагаан цагаан хар хар хэсэг. Мара гарбуу доглоо. Цагаан хар хар юу яа? Хоршин. Цагааныг хар. Мата тэ Цагаан хар. Тэн гарва юм би жүнзэ хийх юмсан лабдуу. Гарва нахун гарва юм. Нүгийн инзан ди галва юм би жүнцэн маравэс. Нүгсэн. Гарбуула нагбуу лүгна ди нүгэд бас. А. Нобо гигэд бас дила. Карбон нагбуу нөө дүс карбон нагбуу журва тэм дүсэг ёрбэ. Одоо нөгөө хорлоод байна гэдгийн одоо шалтгаан нь одоо нөгөө хувирч өөрчлөгдөж байгаагийн шалтгаанаар одоо хэлж хэлж гэнэ үү гэж байна. Тэчин тэнд чорон чэнцар чаан үрдэ. А ингэж ойлгох юм бол энэ бас их сонин утга гарна шүү гэж. Тэндээ жилсам нутаан дэ энэ тэн кон гарва сэдэн нояа чи гэш чаан дүүа. За хэрвээ энэ мэтчлэнгээр одоо нөгөө ингээд сул ойлгох юм бол харш гэж одоо хэлэх болгонд одоо нэг одоо хорлохч байдаг юм уу те энэ мэтээр ойлгоод явна шүү, бас энэ бас болохгүй. Тэн мартэн дүгинда. За одоо дахиад нэг жоохон явна даа гэж. Тэ тоо ло тооны тоо ло сэ да тондам дэ ба тоо ло тэ ла тооны тоо ло сэ ёрэсэ. Тэ тоо ло ла тооны тоо ло сэ. Она тооны тондам дэ ба юм би тооны ngов чөбам сэ на тооны дэ тондам дэ ба юм да тэ ngов чүбгэр бэ сэ на. За нөгөө хоосон чанар гэдэг нь чанартан юмсын оршин буу ёс буюу эцсийн зүй тогтлыг хэлэх үг чанартан юмс байхгүй аваас эс гарах хийгээд чанартан таргалзаа, чанарыг чанарт таргалзаа, чанартныг тавих бөгөөд гэд энэ хүртэл илч ах шиг. Сэрнаас лавсон энэ ингод дөөсөн. Тайгийг тон юм ба. Онаас алаа нөгөө харин гэд энэ юм биш үү? Харин хоосон чанар хоосон чанар нь үнэлэхүү үнэн мөн тул тэр өөрөө мөн чанараараа бүтхүү хэмээвэс гэдэг энэ. Таяа харин сэнэ тэ яхатээс тагтаа шиг дэм дүг тэ. Харин сэдэ паржоги дэм пүмба рэвэ аяа рэвэ зэтэн рэсэн харин сэ лав гурдуа. За харин гэдэг үгэн дээр одоо бас тодруулъя гэж. Энэ аяг одоо мөн үү гэвэл рэсэн лав энэ одоо тийм ээ гэвэл харин сүр самз коммент яан дээр. Энд одоо харин гэдэг утга гарах уу гинэ гарахгүй. Она сэдэ бэнэн даваад пүмба ий ламна она сэдэ тухай тухай харин догоор. Тэн дэх тэн дэх. Та тооны тондам дэм ба энэ та тооны тондам мөөний чүбгэр рэвэс лава инаас. За тэгвэл энэ хоосон тооны тэ тондам дэм ба энэ за. За нөгөө хоосон чанар нь үнэлэхүү үнэн чангоо энэ за. Одоо нөгөө чангуух мөн одоо мөн учраас мөө чүбгэр рэвэс. За нөгөө мөн чанараа одоо нөгөө бүтхүү гэвэл мөө чүб зэт наама ин чи чүбсэг үр та. За нөгөө мөн чанараараа бүтэх гэдэг нь бол үзэгдэж байгаа шигээ бүтхийг одоо нөгөө мөн чанараараа одоо бүтэх гэж одоо хэлж байна. Та тийм тала тооны шива шүшэнжи чүбцүлам долуг тар тугат сервис. Та тооны тооны сэд шүшэн тэтан тийгэт энэ чүбцү лавгу энэ да нэрүг тар тугат лавгу ёрэс. За хоосон чанар гэдэг нь чанартан юмсын оршин буу ёс буюу эцсийн зүй тогтлыг одоо хэлж байгаа гэж. Шүшэн мэна мэнжон. Шүшэн мэна тооны юмса ё марис. Тэн шүшэн мэна шүний янгарва юмса ё марва. Мазо бэн пэмбэ шүний кабэ шүний сэ лавгдуа. Шүний шүний сэ дэ е шүшэн шигла то ти ти шүшэн лавгдуа. Шүшэн сэ ят мэна нэ шүний сэ ят яг туса ё марэ лавгдуа. За чони гэ чони гэдэг нь бол одоо нөгөө чанараараа явах юм шиг байна. Одоо жишээлбэл нөгөө багны чанарч байдаг юм уу те бомбын одоо хомхийн чанарч гэдэг юм. Шүшэн сэ ят даку шүшэн на томас ёрва. Бомба кава сэ ят. Нөгөө чойжин гэд чойжин гэдэг нь бол шүний сэ ят те. Тооны сэ ят лавда. За нөгөө хоосон чанар нь ཤུགས་ཅན་གྱི་ངོ་བོ་མཐར་ཐུག་དེ་རེད་ད་ཆོས་ཅན་བུམ་པ་ཀ་བ་ཀ་རེ་ནི་ལབ་ཆོག་རེད་བ། За нөгөө чанартан одоо энэ дээр бол чанартан гэсэн байна л да. Чанартны одоо нөгөө мөн одоо нөгөө бодит одоо нөгөө мөн чанар нь одоо нөгөө бодит эцсийн одоо нөгөө эцс нь одоо нөгөө эцсийн одоо эцс нь муу юм а гэж одоо хэлж байгаа. ཆོས་ཅན་མེད་ན་ཆོས་ཉིད་ཡོང་ས་ཡོད་མ་རེད་ཟེར. За нөгөө чанартан одоо нөгөө 다 쇼신들이 범바 쇼시 가와 쇼시에서 딱바 람도 요르데 너도 참아 약 쇼로 봐. 데 때문에 존이 약도 말을 энийг юу кэнде жүргөрөө жүрс. 쇼신 메나스다 베타 ngē란 범바 메나 범비 동니 용사 요 말에서 랍다 단르리 쇼신 센터 고메나 범바 메나 범비 땡기 동니 용사 요 말에서. За одоо яг энэ нөгөө чойжин гэдэг байгааг нь би орчуулж мэдэхгүй юм байна. Тэгсэн чинь багш энийг одоо дэлгэрүүлээд бас хураагаад хэлье гинэ. Жишээлбэл хумих байхгүй бол хумихэн дээр одоо хумихэн дээр одоо нөгөө хоосон одоо хумих өөрөө хоосон чанар одоо байх боломжгүй болчих шүү дээ гэж жишээ татж байгаа шүү. ཆོས་ཅན་ལ་ལྟོས་ནས་ཆོས་ཉིད་དང་ཆོས་ཉིད་ལ་ལྟོས་ནས་ཆོས་ཅན་ཡ་ལབ་དུས་བུམ་པ་ལ་ལྟོས་ནས་བུམ་པའི་སྟེང་གི་སྟོང་ཉིད་དང་བུམ་པའི་སྟེང་གི་སྟོང་ཉིད་དེ་བུམ་པ་ལ་ལྟོས་ནས་ཚུར་བཞག་དགོས་རེད་ཟེར་ལབ། За бумбны བུམ་པ་ལ་བརྟེན་ནས་བུམ་པའི་སྟེང་གི་སྟོང་ཉིད་དེ་བཞག་གི་ཡོད་རེད. Бумбыг шүтэж སྟོང་ཉིད་ཟེར་ཡག་དེ་བུམ་པ་ལ་ལྟོས་ནས་བཞག་གི་ཡོད་མ་གཏོགས་དཔེར་ན་བུམ་པ་ལ་བརྟེན་ནས་བུམ་པའི་སྟེང་གི་སྟོང་ཉིད་དེ་ཤེས་ཐུབ་དགོས་རེད་བ། За бумбаар шүтэж бумбанд одоо бумбыг одоо нөгөө одоо хоосон чанар чанартайг одоо нөгөө одоо онж хэлж байгаа шүү дээ гинэ томьёолж. Бумбའི་ཆོས་ཉིད་དེ་བུམ་པ་ལ་ལྟོས་དགོས་རེད་བ. За нөгөө бумбны одоо нөгөө тэр чанар нь бумбнаас одоо шүтэлцэх хэрэгтэй шүү дээ гэж. ཆོས་ཅན་གྱི་ཡིན་ཚུལ་ཅན་ནི་མི་གནས་པ་ལྟར་ཆོས་ཉིད་ཀྱི་ཡིན་ཚུལ་ཅན་ན་ཡང་གཉིས་དུ་མེད་པས་ཆོས་ཉིད་དེ་ཡང་རྟག་སྟོང་བརྩེ་བའི་ཚེ་མི་གནས་ལ་ཟེར་དེ་མར་གཏོང། За ད་སྟོང་ཉིད་ཞེས་པ་ཟེར་དེ་གི་དེ་མགོ་དེ་མ་གཏོང། ཟེར་ན་ཟེར་ད་དེ་ཟེར་ན་ཟེར་འོ་ན་ཟེར་དེ་ནི་ཟེར་ན་ཟེར་ད་དེ་མ་གཏོང. Дангийг өө дэрэг. За хоосон чанар гэдэг нь чанартан юмсын оршин буй ёс буюу эцсийн зүй тогтлыг одоо хэлэх тул чанартан юмс байхгүй аваас эс гарах хийгээд гэдэг юм шиг. Хийгээд чанарт нь таргалзаад чанарыг чанарт таргалзаад чанартныг тавих бөгөөд чанартны мөн ёсыг ажиглаад олоогүй лугаа адил мөн чанарын мөн ёсыг ажиглаад ч олохгүй. Одоо учраас хоосон чанар тэр нь одоо нэр итгэлийн утгыг одоо хайснаар үл олох. Та дундаа дудуу гарсан шүүний шүүшэнс да бэмбад кават сорда. За одоо чойжин гэдэг одоо төвдөр нь хэлчихье. Чойжин гэдэг нь бол одоо нөгөө энэ одоо хомигч байдаг юм уу? Аливаа нэгэн одоо юмсыг одоо хэлчихье. ཆོས་ཅན зэн рагмар аяа да бит наава наи чи дөө зэн нан раг юм. За нөгөө тэр чойжин гэд байгаа зүйл тавигдсан одоо юмсыг хайгаад олдохгүй шүү дээ гинэ. Жишээлбэл аягийг одоо чойжин одоо юмс гэд одоо үзье л да. Энийг одоо хайгаад олох үзэг одоо үзэгдэж байгаа шиг нь хайх юм бол энэ олдохгүй үсттэй гинэ. ཆོས་ཅན аяа да бит зэн раг мэнэ аяа тэг шүүний зэн раг мар чиг барэс. За тэгвэл үзэгдэж байгаа шиг нь энэ аягийг хайгаад олдохгүй байгаа юм чинь нөгөө чанарын ч гэсэндээ ингээд одоо ажиглаад хайх юм бол чанар нь ч гэсэндээ бас одоо олдохгүй юм а гэж. Шүүний тэян тэнэ дахин шивэцэн рагмар. За нөгөө чанар тэрийн ч гэсэндээ сайтар ажиглан шинжилгээ үзэх юм бол чанар тэрийн ч гэсэндээ одоо үл олдно гэж олдохгүй. Шүүний тэян матава чахэ анги мэн замжирэ мато дэмба чөба ёмарэ. За чанар тэрийн ч гэсэндээ нэрийдэл төдий одоо нөгөө нэрийн төдийдл болохоос биш одоо томьёоллын төдий одоо болохоос биш тэнэ дэмба чөба ёмарэ. Одоо үннээсээ одоо бүтээгүй юм аа. Та ганц дундаа додо тооны дэмба чөба ёмарэ сэгүр та. За үүнийг одоо товчлох юм бол хоосон чанар тэр нь үннээсээ бүтээгүй гэдэг одоо утга. Одоо энэ дээр товчлох юм бол ийм утга одоо байна. Тооны дэмба мажуба тооны тооны сая тэр та. Намны тооны чүрүүна тооны дэмба мажуба тэ тооны тооны сая. Одоо нөгөө хоосон чанар одоо үннээсээ бүтээгүй. Та хоосон чанар хоосон чанар сая тэр тэ. Аа. Лавд. Карела. Тун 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 зэ. Одоо нөгөө хоосон чанар, хоосон чанар гэж одоо хэлгэнэ. Та зүтэс кишэн борэдуа. Хоосон чанарын хоосон чанар гэж одоо хэлчихсэн. Та та ганжи чаранзу та жигфелам жиглам зүтэс жангур да. За энэ нөгөө мөрийн одоо нөгөө оюу одоо энэ мөрийн зэргүүдийн талаар одоо нөгөө ангиллууд байгаа. Түүнийг эхлээд одоо суралцах хэрэгтэй шүү гэж. Намбеги чумта хийг та зүхаагүй. За нөгөө бурхны одоо энэ шашин дотор байгаа дөрвөн одоо нөгөө одоо чумта хий ёрва. Одоо тогтсон таалал байгаагийн одоо суралцах хэрэгтэй. Та зүг. Одоо нөгөө үзлийн талаар одоо сайн суралцах хэрэгтэй гэж. Тэт замд маз широр веги та зүг хийн. За нөгөө гадны шашин буюу дэрсүүдийн шашны одоо нөгөө үзлүүдийн ч гэсэндээ ялгаа байхгүй судлах хэрэгтэй. Тэт зам аяба тэнгдүү цэрэг та зүг хийн. За түүгээрээ ч одоо ингээд зогсохгүй одоо хайчихгүй бас орчин цагийн шинжлэх ухааны одоо үзэл одоо тэр одоо шинжлэх ухааны талаар ч гэсэн одоо мэддэг байх хэрэгтэй. Та зүг дөө хин тэн ярмар дөрөв тэнэс ява чагрэ. За ингээд үзлүүдийн талаар л одоо сайн одоо нөгөө танин мэдээ ойлголттой болчих юм бол наан цаана нь одоо ингээ оруулаад одоо сайн ойлголттой болчихно. Энэ тэсүм юг шаа юмар тас. За одоо ингээд одоо нэг сэтгэлээр унаад байх шалтгаан байхгүй шүү гэж. Кале кале жан малав кева чи гаме лам нэмлоб чи гамис. Малава кева сужи юмар лам нэмлоб юмарис. За ерөөсөө одоо ингээд шантраад хямраад байх хэрэг байхгүй гэж. Одоо нөгөө шамдаад байх юм бол одоо сурахгүй зүйл одоо байхгүй. Лам нэмлоб юмарис. Лам та лам нэмлоб. Одоо нөгөө хилүүлээд одоо нөгөө үл сурах зүйл бол одоо байхгүй маа гэж. Одоо та тэрэн дээрээс яах юм индас. За өнөөдөр нэг хідүүлээ за энэ мэтчлэнгээр ингээд орхиё гэж. Оны ян пар хи цөр хи зэмасэбо сэв шаун гэрэ. За одоо нөгөө урд хойно нь оруулаад хэдүүлээ ингээд шууд урагшаанагаа ингээд явах биш урд хойно нь оруулаад ямар ч байсан ингээд явсаар байгаа дүүргэнэ. Тэгээд нэг тодорхой бас нэг ингээд тодтгоод тодроод байх байхаа гэж. Таны зүг яг хийн гэдэг. За юуны төрөнд энэ нөгөө нэр томьёог нь бид нар юуны төрөнд бүгдөө орчуулагч нь ч байна уу бүгдөө бас мэддэг байх хэрэгтэй байна. Гал таны чинь мандан явтын ёрэ. Үе үе энэ одоо томьёо нэр одоо ерөөсөө хүрэхгүй одоо ингээд одоо хүрэхгүй ийм нэр томьёонууд бас одоо одоо таарад байгаа. Мандан явт энэ боги титол таны куа яг шаагорва. За тэр одоо нэр томьёон дээр одоо үнэхээр мэдэхгүй одоо нөгөө хүрэхгүй байгаа юмыг бол одоо заавал төвдөөр нь ч байдаг юм уу эсвэл одоо заавал одоо бас нэгтлээд одоо үзэх юм одоо шаардлага байгаа. Энэ нала таны мандан жоо мамбо иддэг. Одоо англи хэл дээр ч гэсэн ялгаа байхгүй энэ одоо одоо үг томьёо нь одоо хүрэлцэхгүй байгаа ийм үгнүүд бас одоо англи хэл дээр бол одоо зөндөө байдаг. Таны зөв жабо жабо жигомарда гурав яшаа ятамбаг коани гурмато тэн жабо жабо шигян пэнгмар. Томьёо үг тэр нь адил төстэй байгаад одоо бас тус байхгүй. Энэ бол одоо хангалтгүй. А яг оноосон нэр томьёо тэр нь одоо яг одоо орсон байх ёстой гэдгийг л одоо хэлж байгаамаа. Жабо жабо шиг ма томьёо нэ тони тэ жабо жабо шиг тэн цаман жабо жабо шиг шаардлагатай. За адил төстэйгээр л одоо нөгөө нэр томьёо ашиглаад орчуулагч нь ч тэр ойлгоод байгаа хүмүүс нь ч гэсэндээ нэр томьёон дээр адил төстэй үг томьёогоор ойлгоод авах юм бол хоосон чанарыг ойлгоё гэвэл адил төстэй хоосон чанартай нэг адил төстэй одоо хоосон чанарыг л одоо ойлгоод явахаас одоо энэтэй ижил шүү гэж. Яа та дагвар дээр За тэгээд өдөр болгон за энэ мэтчлэнгээр одоо ингээ хичээл үргэлжлээд байвал та бүхэн маань бас одоо ингээ үүддэж одоо магадгүй. За ирэх хоёр дахь одоо мигмар гарагт хичээл одоо байхгүй завсарлаж байгаа. За пүрэв гарагаас одоо дөрөвдөхөөс одоо байгаа. За нөгөө ирэх одоо дөрөв дэх өдрөөс эхлээд дараагийн одоо нөгөө дөрөв дэх өдөр хүртэл дөрөвсөн пүрэр хоёр лагмар. Алиа нөгөө мягмар гараг хүртэл. О тэла танд ди ཐུན་རུག чи яа энэ даас. За нөгөө 6 тунгаар багшийн юг зэрэг бяцлахыг одоо бяцлагал явна. Та ཐུན་རུག жиба тэ энэ ян чүн зот мангоо чиг дон я дэ дүдүтэн дон дэ дуас. За одоо нөгөө бүр дэлгэр одоо нөгөө 6 тунгаар багшийн юг зэрэг бяцлахыг одоо явна гэвэл бас одоо урт. За тэгээ их олон одоо ихэнх нь л одоо нөгөө тэр хураангу одоо нөгөө энэ түндэг ламын нэлжрийг одоо уншдаг одоо уншдаг юм байна лээ гэж. Одоо тий долонгийн мар гова додоо шаана гүнирэ нэр гумяа шаадүн тэ кэвсан юм ёр. За иймийн учир одоо нөгөө бодож үзээд а өдөр болгон бас одоо ингээд нэг энэ ямар мэт бяцлах юм а за тэгээд бас нэг одоо ингээд жоохон тайлбарлаад хөтлөөд өчт юм уу гэж бодсон юм аа гэж. За нэг 2 хоног одоо энэ 6 тунгаар багшийн үзрийг бяцлахыг одоо явнаа. Тэнэ ян хосын шанаа цуцуу юм гүр та. За тэгээ үргэлжлүүлээд дахиад нөгөө хоосон чанараа явнаа. Яа яа jambe bawu che dara tenpa dang kundu sangwo deyang teta kunje jesu dalo je gewa teta tamshe ro tusan ki kwe jawa tamshe je ngowa kangla shodu dagyen gewe tsawan de kun yang sangwo shu she rabdu kaje rawe korwe shingam de pendang dewa ma seren ziwa denze jamso ye xabe senden pardu de jewa kundu yangda lama dangdang sadang lamje yonten rabzong ne doshe shangke gomo shangze badang chushen xiawa dang jisu ye rang kushin su gewa chuse dage shisawa tamshe towe chanchu chenpo. Ганц асуудал байна болох юм дөө. Орчуулж чадвал энэ минийхээ шүтэн барилтаа ямар сүнслэгийн одоо шүтэн барилтаа байна шүү дээ. Энийг одоо тэр эцсийн одоо ухаантай эцсийн үнний одоо эцсийн үнний чанар хүний хоосон чанартай асуудал тайлбарлах болох уу гэх юм уу? Эсвэл ерөөсөө одоо энэ миний би юу юм бодчих гэж. Би бас